За тийм үсэг үг шин дандын юм. Одоо яг чигсгчд дээр ирж тиймээ чигсгчд тийм шаардлагыг сонсч гисэн мэдээлэлд байгаа урьж яана л да. Тэгэхээр ерөнхийдөө дарханд бас чигсгчд одоо сүүлийн өдрүүдэд бол чигсж байгаа хүмүүсийн тоо ерс нэмэгч байна. Юу хэлж байгааг бол та өөрөө хард сонссон байх тийм ээ. Одоо энэ яг нүүрс нуухад бүлгцсэн хүмүүсийн ирсэг ил болгоо зарлаач юм. Магадгүй бидний төлөөж байгаа хүмүүс хулгайч биш юм биш юм бидтэй гэдэг асуулт ихэж. Таны хэд ямар нэгэн байдлаар холбоотой юу? За одоо ингээд сүүлийн өдрүүдэд бас юм хин дандын юм холбоотой энэ одоо хутлаа ярьж байна гэдэг зүйлс яг яг одоо бас ингээд дарханчуудтай хэлээд өгөөч яг холбоотой юм бол холбоотой үгүй юм бол үгүй гэдгээ шударгаад. За би бол одоо өнөөдөр энд яагаад ирсэнийг бас хэлье. Яагаад гэвэл өчигдөр одоо танаа сайтын энд бас энэ ард иргэдийнхээ дуу хоолойг сурвалжлаад явж байхад хэд хэдэн хүн хэлсэн. Юу гэсэн гээ гэхээр бидний төлөөлөл болсон улсын их хурлын гишүүд ирээд байр сууриа илэрхийлчүүл бид нэр хүүтэнд ингээд зогсоод ах хэрэг алгаа гэж. Тэгэл би өчигдөр орой шууд шийдэл одоо энэ ард иргэдэд хүүтэнд ингээд зогсоогоод байж болохгүй ээ. Ард иргэд маань одоо сонгуулах болохоор өөрийгөө одоо сонгуулах болохоор гоож гүйж ирээд ард иргэд маань одоо ирээд байр сууриа сонсооч ээ бидний сонсооч ээ гэхэд ирэхгүй тийм усыг хурлын гишүүн байж болохгүй шүү дээ. Тийм учраас бол би шууд өөрөө гараад өнөөдөр бүх ажлаа өрхөд хүрээд ирлээ. Тэгээд энэ дээр бол дарханчуудтай дахиад хэлээ би өчигдөр бас ийм мэдээлэл ирэхлээр байр сууриа илэрхийлсэн. Нүүрсний хулгайтай холбоотой асуудал дээр та бүд итгэл дэмжлэгээ өгч явуулсан. Надад одоо санаа зовтолгүй. Наттай холбоотой юу ч гарч ирэхгүй. Аа нөгөө талдаа энэ янз янзын гүтгэлгүүд энэ тэнд явж байгаа бах. Баримт хэрэгтэй. Ямар нэг баримт гаргаад ирэх хэрэгтэй. Үнэхээр одоо холбоотой гэж байгаа бол баримтаа гаргаж ирэх хэрэгтэй. А хэрвээ гаргаад ирдгийн болов шалгуулаад өөрийгөө бүрийн шалгуулах бүрэн бэлэн байна. Тийм учраас нэр цэвэр нүүр бардан байгаа учраас би энэ дахчуудтайгаа шууд өөрөө ирээд уулзчихжээ шүү дээ, тийм. Байр суурийн сонсч чинь. За би бол өөрийгөө одоо усыг хурлын гишүүн гэхээсээ илүүтэй дахны ард иргэдийн дуу хоолой гэдэг утгаар одоо боддог. Тэгээ би хэрвээ та бүхэн анзаардаг бол би усыг хурлын чуулган дээр дахны ард иргэдийнхээ хэлсэн үг үсгийг бүгднгийн яг тэр багийн тэр иргэн ингэж хэлсэн шүүгээ дамжуулдаг. Усыг хурлын гишүүн бол төр ард иргэдийн дуу хоолойг үргэх одоо ийм үүрэгтэй л хүн шүү дээ, тийм. Одоо тэр нүүрсний хулгайчдыг зарлаа, тэр дундаа акулуудыг нь зарл гэж ард түмэн шаардлаад байна, тийм. Тунгуудаа нөгөө талаас яаж нөхөхөр одоо эрх мэдэлтэй энэ хурлын гишүүд бол бие ч хулгайч биш, бие ч хулгайч биш, намагч гүтгэж, намагч харлуулж ин гэдэг нь өөрөө нийгэмд төрөгдөл үүсгээд байна л да. Гэхдээ тэгээ одоо энэ дээр шалгаал гараад ирж шүү дээ. Одоо эн чинь үндсэндээ нэг ямиг ойлгоороо. Одоо энэ 2 жилийн хугацаанд одоо биш 2 жил илүү хугацаанд их хурлын гишүүн хийж штэ тий. Тэгэхэд энэ хугацаанд энэ нүүрсний нууц гэрээнүүдийг маш олон удаа нэгсэн. Улсын хурлын чуулган дээрч, ажлын эсхийн хурал дээрч, бүлгийн хурал дээрч, янз янзын хурал дээр маш их олон удаа нэгсэн. Улсын хурлын гишүүн уг нь бол хуулиараа төрийн нууцтай танилцах эрхтэй. Олддоггүй. Төрөөс нь ууж агаад хулгай хийжээс улгаал واخхгүй юу? Хэрвээ та нар харсан бол энэ нүүрсний асуудал эхлэхэд хамгийн түрүүнд миний бие эдийн засгийн хөгжлийн сайд сангийн сайд хоёроос Монгол улсын экспортын тоо баримтыг харахад асар их нүүрс гарч байна. Жил сан хоног дотоо 19 сая долларын нүүрс гарч байна, тийм. Тэгээ энэ нүүрс мөнгө хайчиж чадгаа. Хаашаа орчиж чадгаа. Энэ нууц гэрээнүүч хаана байгаа мб гэж би асуусан. Ингээд бол улсын хурлын чуулган дээр дөрвөн одоо нууц гэрээ байгаа гэж хэлсэн. Гэтэл сая 5 төдөө засгийн газар хуралдаад гаргаж ирэхэд 9 нууц гэрээ байгаа байхгүй юу? Цан нь одоо юу нуугаад байгаа юм те? Төрөөсөө төрийн төшөөдөөс нууж байгаа хулгай хийжсэн л ийм хулгай юм байна. Тэгэхээр энийг гаргаж ирэх хэрэгтэй. За гарч ирсэн энэ гэрээн дээрээс хэн хамааралтай ямар хүмүүс хулгай хийсэн бэ гэдэг тодорхой болно. Тэгэхээр өнөөдөр Жавхлан гишүүн, Батөмөр гишүүн хоёр байхгүй та байж байгаа ч танаас суугаад ярилаа. 33 тэрбум гэж яригдсан. Багаас хулгай хийсэн гэж яригдаадаг. Энэ дээр ер нь одоо яг энэ дарханчуудтай хандаж ер нь тайлбар өгчсэн үү? Тэгээ энэ дээр нэг товчхон хэлээд өгөөч. Тэгэлгүй яг би түрүүн бас энэ лайв хийжсэн нэг Нямбаяр гээд залуугийн тайлбар дээр асуухгүйд нь хэлсэн. Энэ дээр бол санаа зовтолгүй. Нэгдүгээр нь бол энэ надад огт хамаагүй зүйл ээ. Энэ тамаатай байсан хүмүүс нь одоо эрүүгийн гэмт хэрэг үүсээд тэгээд улсын их хурлын бүрийн эрхэнд тэтгэлцэх асуудал орж ирсэн. Энд бол миний нэр байхгүй, орж ирээгүй. Тэгээд хэрвээ энэ дээр одоо эрүүгийн гэмт хэрэг үүссэн бол орж ирэх ёстой. Нэгдүгээр баталгаа нь тэрээ. А хоёрдугаар нь бол энэ саяхан өнгөрсөн жил шүү дээ. Саяхан хөгжлийн банкнаас мэдээлэл хийсэн байна лээ. Тэр нэр холбогдоод одоо гүтгээд байсан компани нь 33 тэрбум төгрөгөө хүүтэн бүрэн хэмжээнд төлөөд барагдуулсан мэл. Тийм. Энд дээр бол ямарч асуудал байхгүй. Нэг юм асууя. Та ер нь хэрс сайн ажиллаж чинь гэж өөрийгөө үзэж байна. Эсвэл хэр хангалтгүй ажиллаж чинь үзэж чинь. Хоёрдугаар та шудраг ажиллаж чинь. Гуравдугаар таны хамрал бүхий хүмүүс ямар нэгэн байдлаар дахуул аймагт ажил албан тушаалд томилогдож байгаа юу? Тийм ээ. Энд дээр одоо бас та хэр одоо залуу хүний хувьд гэдэг юм уу? Их хурлын гишүүний хувьд жудагтай ажиллаж чинь гэж өөрийгөө харж байна. Маадгүй алдаа байвал та одоо бас яаж засыг чинь шудрагаар хариулах гэж.
Үгүй нэгдүгээрт бол одоо би өөрөө чадах хэмжээнд л ажиллаж байна. За ямар хэмжээнд ажилласныг 24 оны сонгуулиар ард иргэд өөрсдөө шийднэ. За энэ дээр бол нэг юм хариулчи. Хоёрдугаарт бол би одоо шударга үнэнч ажиллах юмсан л гэж хичээж байгаа. Зарчмаа бариа л ажиллаж байгаа. За гуравдугаарт Архангуул аймагт одоо миний одоо хамаатан саднаас одоо дарга зэрэг болж байгаа хүмүүс би мэдхгүй юм байхгүй байна. Одоо хэрвээ одоо юу гэдгийг мэрэг зарчим гэж ярддаг нэг байгууллагт олон жил ажиллаад шалгуураа хангаад дарга болж байгаа хүмүүс байгаа бол тэр хүмүүсийг шалгаад цагдаад харах хэрэгтэй байх. Тийм бол байхгүй. Би бол тэгж бодсон шүү дээ. Одоо энэ Тархуул аймгийн хувьд бол Монгол Ардын нам ерөнхийдөө одоо барьж байгаа шүү дээ. Тиймээ тэгэхээр энэ тохиолдолд юу гэдэг бусдад одоо боломж олгож яах болохгүй байх гэдэг дээр бол олон нийтийн хардлага байгаа дээ. За бусдад тэгш боломж олох чиглэлээр ер нь одоо бас ямар байр суурьтай байдаг вэ те? Одоо юу гэдэг нам дэмжсэн сонгуульд дэмжсэн хүмүүс энэ ажил албан тушаалд очиод байх гэж хэрэгд бол бас бүхэндж шүү дээ. Ер нь бол бүх ард иргэдэл чигд байх шүү дээ. Төр бол бүгд чигдүүлчлэх хэвчээ. Тэрний нэг илэрэл нь одоо энэ Дархуул аймгийн энэ ард иргэдийнхээ шаардлагыг одоо бид нэр сонсоод аймгийн орон нутгийн удирдлагууд аз жаргал даргатай бид нэр холбогдсон их хурлын гишүүд бүгдээрээ. Тэгээд юу гсэн бэ гэхээр энэ ард иргэд тэмцэх хэрэгтэй. Гарч ирэх хэрэгтэй. Ард иргэдийн аюулгүй байдал тав тухыг нь бодоо. Гадаа гудамжинд зогсоож болохгүй. Гэр барьж өгөө, халаалт тавьж өгөө, тэ эндрийг гаргаж өгөө. Бид нэр энэ гишүүд манай гишүүд бүгдээрээ аз жаргал даргатай санал солилцоод байр сууриа илэрхийлээд өнөөдөр одоо энэ одоо манай гишүүд бас ирэх бах. Тэгээ ер нь бол бид нэр ард иргэдтэйг айлуулах ойрхон дуу хоолойг сонсч ажиллая л гэж хичээж байгаа. За ерөөсөө ярилцлага аваад идэг учраас ганцхан зүйлийг асууж дөхөө. Одоо өнгөрсөн хугацаанд ер нь иргэд олон нийт рүү ганц иргэд ирэх ашигтай болголтой ер нь ямар ажил хийх вэ? Өнгөрсөн хугацаанд одоо үлдэж байгаа хугацаанд бүрийн үлдэж байгаа хугацаанд бол одоо бид нэр ийм байна. Сая би бас тав баримтуудыг харлаа. Ер нь бол 20-22 оны хүртэл 3 жилийн хугацаанд ахмадчуудынхаа одоо энэ амьдрах татвар орчныг бүрдүүлэх ажлын байрыг нэмэгдүүлэх ер нь одоо төрийн хийх ёстой үүрэг чиглэлийн хүрээнд нийтдээ 250 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг бид гурав татчих ажилласан байна. Өнөөдөр Дархангуул аймагт хийгдэж байгаа бүх үйл ажиллагаа одоо бүх үйл ажиллагаа аймаг орон нутгийн хийж байгаа бүх үйл ажиллагаа ний санхүүжилтийн 90 гаруй хувийг Улсын хурлын 3 гишүүн олж ирж байгаа. Одоо ажлын байр цаашаага 2023 онд одоо 92 тэрбум төгрөгний 41 нэр төрлийн ажил хийгдэнэ. За энд бол ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлийн ажлууд явагдаж байгаа. За ашигширний цогцлбортой холбоотой асуудлыг ойрын үед барьж аваад явчихна. Та бүхэн маань бас наваг мэдчихэж байгаа бах гэж бодож байна. Дархны замыг бол гишүүн болсноос хойш араас нь хөөцөлтөж явж байгаа. Эхний ээжэнт холбогдсон байна. За энэ дархны замын ажлын хамгийн гол цаана яагаад би энийг барьж авч хөөцөлтөд байгаа вэ гэхээр дарханд үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүн хямд өртгөр Улаанбаатарт очдог байх хэвээр. Дархны одоо залуучууд Улаанбаатарт чөлөөтэй очиж бизнес хийдэг байх хэвээр. Дарханд бизнес хийх таатай орчныг бүрдүүлэх энэ орчны хамгийн чухал асуудал бол энэ дид бүтцсэн юм байна. Дид бүтцсэн энэ дээр би удахгүй бас дэлгэнгүй танилцуулах хийх юм.